Тэгт бол ямар ч асуудалгүй байхгүй. За, асуултаа асууя. Ер нь бол энэ өрөнд нэг аудит хийлгчмар юм байнамаа. Тэгэд аудит хийлгэхгүй бол энэ хоёр дашаа ойлголж яваад байгаа нь бас харамсалтай байна л да. Энэ дээр бас засгийн газар анзаарал яасан юм бэ? Ер нь бол шөнийг анхаарах зүйл нь бид зээл өргөсөн хоёр монгол үгтэлд тэгээд зээлээ төлж чадахгүй хугацаа гэтрэвэл өргөж ингэж үздэг юм л утгатай. Тийм учраас энэ нэр томьёоны ойлголтоо ч гэсэн бас зэгсэлчмаар байгаамаа. Энийг нэг хэлсэн. За, тэгээд нэг тодруулах зүйл байна. Засгийн газраас тараасан энэ материалаас харахаар энэ 21.6 тэрбум долларын 74.5% нь хувийн гэвчл байх шиг байна л да. Тэгээд бид сая бас тойргороо яваад эргэн сонгогчтой уулзлаа. Би энэ хувийн гэвчлийн авсан зээлийг оролцуулаад Монгол улсын одоо зээл гэж ингэж гаргаж ирээд тэгээд нэг хүн туваагаа тэр 15 сая төгрөгч нь гарч ирээд байгаа шүү дээ. Тэгэхээр ши одоо ер нь бол хувийн гэвчлийг авсан зээлээ төлнө үсттэй. Тэгэхээр энэ асуудлыг бас нэг мөр болгомоор байна гэдгийг хэлгэсэн. Хоёрт нь 12 оноос 12 он 13 он хүртэлх энэ зээлийг аваад үзэхээр 12 сарын 12 оны 8 сар ингээд аваад үзэхээр 57.1% нь бол 12 он оролцоод өмнө авсан зээл харагдаад байна л та. Оюутлын шийдвэрч нь бол 10 онд гарсан шүү дээ. 10 оны 4 сарын 6-нд гэрээ хүчинтэй болсон. 9 оны 8 сард ч лөө гэрээнд гарын үсэг зурсан ийм байдалтай байна. Энийг нэг тодруулчихъя. За, дараагийн нэг асуудал нь энэ хаан ресурсын 70 сая долларын олон улсын арбитрийн шийдвэрийг яах юм бэ? Энэ чинь хууль ус шийдвэрээс болоод өрд орчлоо. Дараагийн нэг асуудал нь тэр Just компанитай холбоотой, Just компанид 2007 он билүү 8 он билүү засгийн газар баталгаа гаргаж өгөөд тэгээд төмөр зам эрдэнтийг тавьж байгаа зээл автсан байдаг. 147 ч билүү 145 сая доллар ч билүү. Энэ асуудал одоо шийдэгдэж байна уу? Энэ Монгол улсын засгийн газрын төлөх өр болох уу? Энтэй холбоотой ер нь ямар шийдвэр гарах хэрэгтэй юм бэ? Энэ нэг тодруулмаар байна. За, шинжлэх ухааны газрын үед нөгөө оюутгоогоос авсан 250 сая долларын зээлийн төлөөд дууссан, Чалкогоос авсан 350 сая доллар одоо аль төвшин жоож байна вэ? За, нөгөө талаас хүний хөгжлийн сан 2.8 төгрөгийн алдагдaltaй байсан. Энэ алдагдал ямар төвшин жоож байна вэ гэдгийг тодруулмаар байна. Одоо саяны гадаадаас авсан зээл, за эсвэл олон улсын зах зээл, хөрөнгөний зах зээлээр босгосон мөнгө. Энийг бол ер нь бол Монгол улс төсвийн урсгал зарлаар нөх. За, бүтээн байгуулалтын адил удирдлын чанартай явагддаг учраас дотоодын зах зээлээс бонд босгохдаг байсан. Тэр бондын хүн өндөр болсон. Тэгэхээр гаднаас босгоод энэ асуудлаа шийдэл гэж ингэж оруулж ирж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тийм учраас зээлийн хүн бол сая ерөнхий сайд хэлчихлээ 16-17% хүрдсэн. А, энэ чинь нэг 10 орчим хувьтай байх шиг байна. Энийн зөр нь бол өөрөлдвөл Монгол улсын засгийн газрын ашиг болж унал л да. Энэ тооцоог хийсэн үү, ямархуу тооцоо гарч байна вэ гэдгийг тодруулах гэсэн юм аа. За, энэ нөөцний үн бол ингээд 11 онтой харьцуулахад хамгийн сайн үе. Тэ харьцуулахад нэг 3 дахин буурчаад байх шиг байгаа. Зис нь 1 дахин буурчаад байх шиг байгаа. Биднүүд энэ үнийг одоо улсын хуралдаар шийдэх боломж байдаг болоо яадаг юм бол би бол зүгээр байхгүй юм байна гэж ингэж ойлгоод байгаа. Иймэрхүү зүйлүүдийг тодруулах гэсэн юм аа. Одоо яг нөгөө зээлийн хязгаар 58.3-аас бол даваагүй гэж ингэж ойлгож байгаа шүү дээ. Дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь хэмжээ. Ийм зүйлүүдийг тодруулах гэсэн юм. За, ерөнхийдөө шаардлагатай бол ажлын хэсгийн усуудаар бас хариулж байна. А, гавыг гишүүний асуултанд хариулъя. Тэгээд бидний хувьд бол за, эхний асуулт бол хаан ресурстой холбоотой асуултыг асуусан. Энэ өөрөө бараг 2006 оноос хойш ихтэй явж байгаа ийм асуулт. Тэгээд арбитрийн шүүхээр яваад засгийн газрууд дамжиж явсаар байгаад ингээд энэ манай засгийн газрын үед энэ асуудал бол эцэслэн шийдэгдэж байгаа. Арбитрийн шүүхээс Монгол улсын засгийн газрыг бол буруутай гэж гаргасан.
Тэгээд нийтдээ 106 сая доллар төлөх ийм шийдвэр бол гаргасан байгаа. За бид нар нөгөө талд байгаа СИТ дуудагийн миллион хүнтэн хэлцээр хийж хийж энэ үнийн дүнг бол 70 сая руу бол буулгасан байгаа. За энэ 70 сая долларын үрийн асуудлыг бол бид нар бол төлөхөөс өөр аргагүй. А ер нь бол энэ мөнгийг бол ер нь явандаа бол энэ хаарсус компани ашиглалтын лицензийг дахин олон улсын зах зээл дээр нээлттэйгээр зарлах замаар шинэ орж ирж байгаа хөрөнгө оруулагчийг энэ хэмжээний мөнгийг оруулж ирээчээ гэдэг ийм хүсэлттэйгээр нөхцөлтэйгээр болцолтойгоор явуулж энэ одоо төсөв дээр шууд учрах 70 сая долларын үрийн дахин зохион байгуулалтыг бол хийнэ гэдэг ийм одоо зорилготойгоор засгийн газар бол ажиллаж байгаа. За энэ чиглэлээр бас уул уурхаан сайд бол тодорхой үүрэг хүлээгээд бол ажиллаж байгаа. За дараагийн асуудал бол JAST холбоотой асуудлыг ажлын хэсгээс хариулчаарай. За Чалкогийн үртэй холбоотой асуудал бол одоос бид нарын тавьсан 350 сая евроос нүрсний үн унж цагийн байдал хүнд байгаач бол үр дарах ажлыг бол байнга бол хийж ирлээ өнгөрсөн хугацаанд. Одоо ингээд хүүгийн тооцоод яг хөт хүүн бол одоо бол бүр өндөрссөн байгаа шүү дээ. Одоо ингээд хүүн ихсчлээ, өндөр хүүтэй зээл авлаа гэдэг юм түрүү хаян арва гişүү яриад байсан. Одоо өнөөдөр тэр үед авч ирсэн 350 сая долларын Чалкогийн зээлийн хүүн одоо 10.2% үрээд явж байгаа. Энэ дахиад бол бас өндөр байсан. Бид нар бас хилцээрийн үр дүнд явсааргаад энэ арай гэж одоо 10.2% хүүтэйгээр энэ үрийг төлөө явж байгаа. Үлдэгдэл нь бас 110 сая доллар бол байгаа гэж ингэж ойлгож байгаа. Ажлын хэсгийнхэн бас энэ тоонуудыг давхар хэлээрэй. За дараагийн нэг асуудал нь бол энэ үрийн гадаадын гадаадаас бол хөрөнгө усах замаар энэ дотоодын үрийн асуудлаа зэгцлэхгүй бол бид нар бол дотооддоо бол ажил их компаниудаас дээрээс нь банкнуудаас авах зээл энэ компани руу гарах зээлийг бол дандаа бид нар бол төсвөөрөө авдаг. Энэ төсвийн алдагдал бол бас 2012 оноос бас ихтэй. 12 оны сонгуулийн жил дээр бол бид нар бас сонгуулийн жил гэж хөрөнгө оруулалтуудыг маш их тавьж одоо анхны нэг их найдын үр үсэж исэн ийм түүх бол байгаа шүү дээ. Гэтэ дахиад би уртлаа хийж ус төржмөргүй байна. Энэ бий болж байгаа энэ дотоодын бондынхаа өрүүдийг бол бид нар бас дарах ёстой. Энэ үднээсээ бол энэ зохицуултуудыг бол хийгээ явж байгаа. За дотоодын нийт бүтээгдэхүүнтэх засгийн газрын үрийн хэмжээг бол бас гаргадаг. Бид нар нодлын ярьж байгаа 58.5%-аар тогтоосон. За энэ жил бол 16 онд 55%. Тэрний дараа бол ингээд тодорхой хэмжээгээр буураа 50%, 40% гэдэг ингээд 2018 он хүртэл явах ёстой. За дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулах замаар бол энэ усуудын үрийн хэмжээг бол суулгасан энд бол бас харьцуулсан судалгаа байгаа юм. Одоо бол жишээлбэл дотоодын нийт бүтээгдэхүүн засгийн газрын үрийн хэмжээ нь бол 220-30% өрцөн одоо хоёр улс байгаа Япон, Грек гэд. За мөн 250 орчим хувьтай 10 улс Итали, Америк, Испан гэх мэтэр ингээд явж байгаа. За дотоодын үрийн хэмжээ нь 100 орчим хувь дээр бол гадаадын өрн дотоодын нийт бүтээгдэхүүнтэх хэмжээ нь бол 13 улс байгаа Сингапур, Франц, Канада гэдэргээ 100 орчим хувь дээр. За мөн нэг 80 орчим хувь дээр явдаг 26 улс байна. Герман, Барисел, Интэг мэтэр гэт. За манайтаа бол ойролцоо буюу одоо энэ 55% дээр явдаг 35 улс байгаа. Польш, Хятад, тэнд дунд ингээд Монгол улс ороод явчих. Энд ямар нэгэн мөнгөн медалийн тухай бол асуудал байхгүй шүү дээ. Тэр энийг одоо энэ чэнээс харахад одоо харагдаж байгаа шүү дээ. Дэлхийд нэг хоёрт ороод янз бүрийн мөнгөн медаль аваад байгаа зүйл бол байхгүй байгаа гэдгийг бас хэлхийг хүсэж байгаа маа. За ажлын хэсэг үргэлжлүүлээд бас хариулж. За хэн хариулах юм? Эндэр дээр ажлын хэсгийн микрофон нэр алдан тушаалаа хэлээ, тэгээд хариул. Ганц цогц сангийн амны төрийн нэрмчийн дараг. А JAS компани толботоор засгийн газраас гаргасан баталгаа байхгүй. Засгийн газар энэ компани өртөө толбот ямар нэгэн хариулт хүлээхгүй. За баярлал. Батрид нэгш. За энэний дараач яаж сануулад хэлэр. За баярлалаа. Тэгэхээр зэрэг одоо бол яг хөөтэй ингээд